Хайртай гэж хэлсэн үгээ чи над руу хандуулаагүй. Хайрлая гэж бодож байсан миний зүрхийг анзаараагүй. Хайрыг чинь тоглоом би, хайрыг минь шоглоод чи харанхуйд төрүүлээ. Намайг чи хөсөр хайсан. Тэглээгээд би яасан, чамаас салсан ч чиний хойноос зөвхөн хатангүй үгээгүй. Чамд зөөрөлж элдэв янзын хайрын үгсийг түгээгүй. Сэтгэлдээ чамайг үргэлж үргэлж би тэгээгүй. Хайр минь надаас холдоод явахдаа чи харамсаж байсан юм уу? Хамаг бүхнээ надад зориулж амьдрахаас хайрт минь чи минь үнэхээр айсан уу? Харамсаж байна, хардаж байна намайг биш зөвхөн түүнийг сонгосон юм гэж үү? Харамсаж надад хэлсэн уучлаач гэдэг үг чинь үнэ цэнгүй болсон гэж үү? Заримдаа хайрын туг аялахдаа гудамжаар алхахдаа зөв бишээ буруу байсан хайрын түүхээс залхахдаа хэзээ хойно өнгөрсөн хойно чи надаас хайр гуйсан бүрүүлсэн тэр мөчид би чамаас нүрээ би буруулсан. Анхнаасаа чамд итгэж чамаар би хуруулсан. Одоо бид зам замаа хөөгөөд явъя. Хэн хэнд нь хэрэгтэй чамайг хайрлан шаардах хэн нэгэн эрэхтэй цаана чинь би. Хайр минь надаас холдоод явахдаа чи харамсаж байсан юм уу? Хамаг бүхнээ надад зориулж амьдрахаас хайрт минь чи минь үнэхээр айсан уу? Харамсаж байна, хардаж байна намайг биш зөвхөн түүнийг сонгосон юм гэж үү? Харамсаж надад хэлсэн уучлаач гэдэг үг чинь үнэ цэнгүй болсон гэж үү? Байр сууриа олохгүй хэн нэгнээс хайр гуйгаал баранц уус танилцсан залуу хайртай гэж чийгүүгээл чи юу нь ямар сонин эмэгтэй вэ? Чамаас би шууд асууя, чамд нэрээ хэн бас яг юу хэрэгтэй вэ? Эр хүний курдах хүн хэзээ шаргахгүй. Эхнээсээ л хуурамч байсан чиний хайранд илч байхгүй. Бүсгүй минь одоо ухаа над бодлоо хайсан дээр хойшоо ухар засрахад зорицоогүй эн хүн тоохоо болж чиний үзэмж тасрахад чи л өөрөө ойлгох болно. Аз жаргалыг үл олно толгоондоо бодолтой явагшаа тийм үл тэр зүгт гэрэл би бүсгүй минь баяртай. Хайр минь надаас холдоод явахдаа чи харамсаж байсан юм уу? Хамаг бүхнээ надад зориулж амьдрахаас хайрт минь чи минь үнэхээр айсан уу? Харамсаж байна, хардаж байна намайг биш зөвхөн түүнийг сонгосон юм гэж үү? Харамсаж надад хэлсэн уучлаач гэдэг үг чинь үнэ цэнгүй болсон гэж үү? Хайр минь надаас холдоод явахдаа чи харамсаж байсан юм уу? Хамаг бүхнээ надад зориулж амьдрахаас хайрт минь чи минь үнэхээр айсан уу? Харамсаж байна, хардаж байна намайг биш зөвхөн түүнийг сонгосон юм гэж үү? Харамсаж надад хэлсэн уучлаач гэдэг үг чинь үнэ цэнгүй болсон гэж үү?.